Дархан аймгийн эцэг дарганы 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тохлог хороолт төслийг хэрэгжүүлж, иргэдийн ая тухтай орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлнэ гэж заасан байдаг. Энэ дагуу 2019 онд Дархан аймгийн Дархан сумын 13 дугаар багийн Бохрийн шугам сүлжээний шинжилтийг хийж эхэлсэн юм. Өнөөдөр тус багийн Бохрийн шугам сүлжээний шинжилтийн ажил бүрэн дүүсч, иргэдэд нь хүлээл өглөө. За бид нар одоо энэ экссургуулийн нутаг дэвсгэрт 13 дугаарын нутаг дэвсгэрт олон жил амьдарч байна. Бидний амьдрах орчныг сайжруулж орон сууцнд байгаатай ялгаагүй амьдралтай болгож тогтлог байх орчин бүрдүүлж гисэн та нөхдийнхээ ажилд амжилт хүсье. Баярлалаа. Энэхүү ажлыг ноён өндөр construction компани улсын төсвийн 817 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийж гүйцэтгэжээ. Манай ноён өндөр компани 19 оноос 20 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бус дулаан дамжуулалт төв 1-2-ыг Бохор усны шугам километр 600 барьж гүйцэтгэж дуусгаад улсын комст хүлээлт өгсөн байгаа. Ингээд одоо энэ хүчин чадал маань 180 айлыг ус дулаандар хангах хүчин чадалтай.